Бид дараа улсын хурлын эрхэм гишүүд ээ. Улсын хурлын хуралдааны дигийн гол үүргэн хууль тогтоох байгууллагын үйл ажиллагааг өндөр бүтээмжтэй, өр нөлөөтэй байлгах, асуудлыг ажил хэрэгж, шударга зарчмаар шийдвэрлэх явдал өгөөд, хууль тогтоох үйл ажиллагааг үр ашигтай босронгуй болгох асуудал чуулганы хуралдааны практикаас бий болдог дасралтгүй процесс юм аа. Улсын их хурл 2007 онд Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дигийн тухай хуулийг батлан гаргаснаас хойш 26 удаагийн нэмэлт өөрчлөлт оруулж Улсын их хурлын хуралдааны үйл ажиллагаанд үүсэж байгаа тулгунтсан асуудлыг тухай бүр шуурхай зохицуулах, босронгуй болгох, олон улсын чиг хандлагыг дуусгаж парламентийн төлөвшил төгжлөлтөнд өөрийн үүргээ гүйцэтгэсээр ирсэн. Улсын их хурл 2019 оны 11-р сарын 14-ний өдөр Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийг батлан гаргасан бөгөөд улсын их хурлын 2020 оны 2-р тогтоолоор Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх чиглэлийг тодорхойлон заасан. Дэгийн хуулийг үндсэн хуулийн үзэл санаанд нийцүүлэн олон улсын чиг хандлагыг баримжаалан нэмэлт өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага хэрэгцээг үндэслэн улсын их хурлын дигийн тухай хуулийн шинжсэн найрлуулгын төслийг боловсрууллаа. Хуулийн төсөл 14 бүлэг 126 зүйлтэй бөгөөд хуулийн төслийг боловсруулахдаа батлсан чиглэл гол гол өөрчлөлтийг та бүхэнд танилцуулъя. Энэ хуулийн төслийг Дүндэж Янцсан миний бие, Батзандан, Бямбзогт, Нямбаатар, Оюун Хорол, Оюун Чимэг, Саран Чимэг, Санжимятуу, Содбаатар, Догтгсүрэн нарын гишүүд өргөн мэдүүлсэн юм аа. За хууль тогтоох гүйцэтгэх эрх мэдлийн хяналт тэнцлийг хангах үндсэн хуулийн үзэл санааг бэхжүүлэх чиглэлээр хуулийн төсөлд ерөнхий сайдыг томилох, огцруулах, чөлөөлөх, түүнд итгэл хүлээлгэх, засгийн газрын гишүүнийг томилох, чөлөөлөх, огцруулах ерөнхий сайдын танилцуулгыг улсын их хурлд сонсох, засгийн газрын гишүүн улсын их хурлд тангараг өргөх, улсын их хурл тарахад хуралдааны дигээр зохицуулах асуудлуудыг тодорхойлон заалаа. Үүнд нэг ерөнхий сайдыг томилох асуудлыг Монгол улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу нэр дэвшүүлсэн хүнийг ерөнхий сайдаар томилох сандлыг түүнчлэн Монгол улсын үндсэн хуулийн 43-р зүйлийн 1-р хэсэг заасны дагуу ерөнхий сайдыг огцруулсан эсвэл огцорсон тооцсон бол шинэ ерөнхий сайдыг томилох дигийг тодорхойлон заасан. Хоёрт нь ерөнхий сайд томилогдсоноос хойш ажлын 14 өдрийн дотор засгийн газрын бүтцийн тухай болон засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуулийн төслийг улсын их хурлд өргөн мэдүүлнэ. Гуравт нь ерөнхий сайд засгийн газрын гишүүнээр томилох асуудлыг чуулганы нэгдсэн хуралдаанд хүн нэг үрээр танилцуулах гишүүд үг хэлж дууснаар засгийн газрын гишүүнийг улсын их хурлд танилцуулсан тооцох бөгөөд улсын их хурлаас аливаа шийдвэр гаргахгүй. Дөрөвт засгийн газрын гишүүн томилогдсоноос хойш ажлын 3 өдрийн дотор улсын их хурлд тангараг өргөх ба тангараг өргөх ёслолын журмыг улсын их хурлын дарга батлахаар оруулж байна. За тавд нь улсын их хурлын Монгол улсын үндсэн хуулийн 22-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу улсын их хурл бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй гэж нийт гишүүний 3/2-оос доошгүй нь эсвэл мөнхөө шалтгаанаар ерөнхийлөгч их хурлын даргатай зөвшөөрсөн улсын их хурл нэгэн бүрэн эрхийн хугацаанаас өмнө тарах сандлыг хэлдсэн шийдвэрлэх журмыг тусгалаа. 2. Ангатуур чуулганы зохион байгуулалтлаа. Парламент ёс хөгжсөн улс оронд ангатуур хуралдаанаа парламент нь өөрөө зохион байгуулдаг олон улсын нийтлэг зохицуулалтад нийцүүлэн ангатуур чуулганы зохион байгуулах дигийг өөрчлөн найрууллаа. 3. Улсын их хурлын чуулганы хуралдааны дигийг шинчлэн тогтоох хэсэг талаар төрийн байгуулалтын байнгын хороо хуралдааны дигийг шинчлэн батлах уу асуудлаар санал дүгнэлтээ эсэх асуудлаар санал дүгнэлтээ нэгдсэн хуралдаанд оруулж шийдвэрлүүлж байхаар заасан. Парламент өөрийнхөө хуралдааны дигийг тогтоох нь түүнийг бусад төрийн байгууллага түүний дундаас гүйцэтгэх эрх мэдлийн байгууллагуудаас бий даасан байх хууль тогтоох байгууллагын үйл ажиллагааны хараат тус байдал гэж үздэг байна. Ийм учраас энэ заалтуудыг наривчлан оруулж байгаа юм аа. 4. Хуулийн төслийн хэрэгжүүлгийг чанартай явуулах чиглэлсэн зохицуултыг бий болгох талаар. 1. Хуулийн төслийг хэрэгжүүлсэн батлах үйл ажиллагаанд төслийг хэрэгжүүлэх хэсэг
анхны хэлэлцүүлэг, эцсийн хэлэлцүүлэг, хуулийн төслийг эцэлэн батлах гэсэн дөрвөн үе шаттай байхаар оруулж байна. Хоёр, нэгдсэн хурлаан тухайн төслийн талаар олон нийтэд санал авахар шийдвэрлсэн бол холбогдох байнгын хороо уг ажлыг анхны хэлэлцүүлэг явуулахаас өмнө олон нийтэд санал авах ажлыг зохион байгуулна. Гурав, холбогдох байнгын хороо хэлэлцүүлгийн явцад төслийн талаар хамгийн газраар эргэцүүлэн дүн шинжилгээ хийлгэн дүгнэлт гаргаулж байна. Дөрөв, байнгын хороо анхны хэлэлцүүлгийг төслийн зүйл бүрээр хэлэлцэнэ. Энэ бол одоо манай энэ дигийн хуйланд орж байгаа бас гол зүйлийн нэг. Тав, дөрөвдөг хэлэлцүүлгээр хуулийн төслийг улсын хурлын нийт гишүүний олонхоор эцэлэн батлана. Энэ бол одоо хуралдаанд оролцсон гишүүдийн олон хувийн хамгийн багада 20 гишүүнээр батлж байгаа бол 30 хамгийн багада 39-оос ба түүнээс дээш гишүүнээр батлах болж байгаа маа. Тав, төсөв хөгжлийн бодлогын баримт бичгийг хилцэн батлах талаар төсөв хилэлцэх хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичиг болон улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө зэрэг асуудлыг хилцэх дэгийг илүү наривчлан зохицуулсан ба ингэхдээ үндсэн хуулийн 25 дугаар зүйл заасан хөгжлийн бодлого төлөвлөлт доктортой байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр улсын төсөв хөгжлийн болон үндэсний аюулгүй байдлын бодлогод нийцсэн байна. Төсвийг батлахдаа засгийн газрын өргөн мэдүүлсэн төсвийн зарлагын болон алдагдлын хэмжээг нэмэгдүүлжүүл болно гэсэн үндсэн хуулийн заалтын үзэл санааг бэхжүүлэх чиглэлээр дэгийг наривчлан зохицуулжлаа. 6. Хуралдааны дэг сахиулах үйл ажиллагааг боломжгүй болгохлаа. Парламентын гишүүн хуралдааны дэгийг чанд сахиж үйл ажиллагаанд дагаж мөрдөх үүрэгтэй. Гишүүдийн хуралдааны дэгийг сахих дагаж мөрдөхтэй холбоотой заалтыг наривчлан зохицуулж гишүүн үг үүргээ биелүүлэхгүй байгаа тохиолдолд ямар хариуцлага хүлээлэх журмыг дэлгэрүүлэн заасан. Улсын хурал үйл ажиллагаанд дэгийн хуулийг хэрэглэн дагаж мөрдөх явцад хуулийн зарим зүй заалтыг зайлшгүй тодруулах, шинээр зохицуулж шаардлагадах асуудлуудыг шийдвэрлэх, түүнчлэн улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулиар илүүтэй зохицуулагдах процессын журмыг агуулсан Монгол улсын хурлын тухай хуулийн зарим заалтыг дэгд оруулах, хуулиуд хоорондын давхардлыг арилгах, хууль зүйн боловсруулалтын шаардлагыг хангуулах, дэгийн хуулийн зохицуулалтын чадварыг нэмэгдүүлэх чиглэлээр холбогдох өөрчлөлтүүдийг тусгасан болно. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн шинжилсэн найруулга батлагдсанаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санааг баттган бэхжүүлэх, чуулганы хэлэлцүүлгийг үр дүнтэй, шинжилгээний үндэстэй судалгаан тулгуурлан явуулах, ингэснээр улсын их хурлын шийдвэр бодтой байх, чанартай хууль батлан гарах боломжтой болох, парламентын хөгжил төлөвшөлд өөрийн хувь нэмрээ оруулна гэж үзэж байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ та бүхэн хуулийн төслийг хэлэлцэх хэсэг асуудлыг шийдвэрлэж өгөхийг хичээнгүйлэн хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, Лөндөл Жансан гишүүнд баярлалаа. За, төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн Нямагийн Инхулд Жанжин Сүхбаатарын танхимаас энд байгаа юм. За, Нямагийн Инхулд гишүүн танилцуул. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Улсын их хурлын гишүүн Лүмдаа Жансан нарын 7 гишүүнээс 2020 оны